Монголын мэдээ сувах тайм тайлбар хөтөлбөрөөр үргэлж байна. Өнөөдөр анхаарал татсан зарим үйл явдал иргэн тойронх мэдээллийг тайлбар хөтөлбөрт олонцлно. Тэгэхээр өнөөдөр улсын хурлын нэгдсэн чуулга өдөөс өмнө хуралдаагүй, харин өдөөс хойш уламжлал ёсоор гишүүдийн тавьсан санал асуулга засгийн газар тайлбар өгч мэдээлэлээр бол хангадаг. Энэ удаад улсын хурлын гишүүн Ганбатаар ерөнхий сайдад тавьсан нүүрс тээвэрлэлтэй холбоотой асуудлаар салбарын сайд мэдээлэл өгсөн нь анхаарал татлаа. Эрчим хүчний сайд өнөөдөр гэр хорооллолд ажиллаа. Сайжруулсан түвшний цэгийн тоог нэмэгдүүлэх хүртээмжийг сайжруулах асуудал бол анхааралд байна. Салбарын ам хотын цахиргааны тооцоолж байгаагаар 600 орчим сайжруулсан түвш борлуулах цэг бий болох боломжтой гэж үзэж байгаа. Өнөөдрийн байдлаар 500 орчим цэгийг байгуулад байна. За, маргаашнаас улсын хурлын хоёр тойргийн нөхөн сонгуулийн тойрог зөөврийн хайрцагаар санал авах сонгуулийн үйл ажиллагаа бол эхэлнэ. За, сонгуулийн санал хураалт ирэх нэм гарагт өглөө 7 цагаас орой 22 цагт хуулийн хугацаар албан ёсоор болно. Эдгээр мэдээллийн иргэн тойронд өрнөх зарим мэдээллийг одоо бол багцлан хүргэе. Тэгэхээр улсын хурлын сонгуулийн 18-28 дугаар тойрогт явуудах нөхөн сонгуулийг товлон зарлаж, санал авах ажиллагааг 10 дугаар сарын 11-ний гарагт өглөө 7-оос 22 цагт явуулахар бол шийдвэрлсэн. Энэ удаагийн нөхөн сонгуульд Хинтээ аймгийн 18 сум нийслэлийн сонгон хайрхан дүүргийн 26 хорооны сонгогчид оролцож саналаа өгнө. Тэгэхээр улсын хурлын сонгуулийн 18 дугаар тойрогт 89, 28 дугаар тойрогт 59 хэсгийн хороо, аймаг нийслэлийн болон сум дүүргийн нийт 152 байнгын бус үйл ажиллагаатай сонгуулийн байгууллага байгуулагдсан. За, нөхөн сонгуулийг зохион байгуулахад нийтдээ төрийн 1930 гаруй албаагч ажиллана гэсэн мэдээллийг өгч байна. Тэгэхээр коронавирус халдварын улмаас тусгаарлагдсан эмнэлэгт болон гэрээр эмчлүүлж байгаа сонгогч болон бусад иргэдээс халдвар хамгааллын дэглэмийг баримтлан зөөврийн битүмжилсэн саналын хайрцагаар санал авах ажиллагааг одоо маргааш өглөө 9 цагаас 20 цагийн хооронд зохион байгуулахаар болж байна. За, хоёр тойрогт нийтдээ 2774 сонгогч зөөврийн битүмжилсэн саналын хайрцагаар санал авах хүсэлтийг гаргасан байна. За, үнэс гадна нөхөн сонгуулийн саналийн хууцыг хэвлүүлэх, санал тоолох төхөөрөмжийг шалган турших, баталгаажуулах ажлыг сонгуулийн ерөнхий орооны дэргэдэх мэдээлэл технологийн төв, за, тагнуулын ерөнхий газар, харилцаа холбоо, мэдээлэл технологийн газрын хамтарсан ажлын хэсэг бол зохион байгуулсан. Энэ ажил нөхөн сонгуульд оролцож байгаа нам эвсэл нэр дэвшигчдийн томилогдсон ажиглагчид нээлттэй оролцсон байна. Тэгэхээр нөхөн сонгуулийн санал хураалтын дүн сонгуулийн эрчим мэдээг 10 дугаар сарын 10-ны өдөр олон нийтэд шууд дамжуулан үзүүлэн гэсэн мэдээллийг бол одоо холбогд халдны их сурвалж бол өгж байгаа. Тэгэхээр саналын хуудсыг 100% гар оргоор тоолж хяналтын тооллого бол хийн. За, үзэгчтэй ахын санаж байгаа бол одоо өмнөх улсын хурлын сонгуулийн үеэр бас автомат машинаар санал тооллт явуулсан. За, хяналтын тооллогыг бас 100% гар аргаар бол хийсэн. Энэ удаагийн нөхөн сонгуулийн хоёр тойрогт ч гэсэн мөн ижил одоо хуулийн төвшөнд ажиллана. Сонгуулийн санал авах үйл явцад одоо хөндлөнгийн ажиглалт хийж хяналт тавихаар нам эвсэл нэр дэвшигчдийн нийтдээ 1271 ажиглагч одоо ажиллахаар бол бүртгүүллээ гэдэг мэдээллийг сонгуулийн ерхий ороо өнөөдөр өгсөн. За, ингээд өнөөдөр сонгуулийн ерхий ороонд өгсөн зарим мэдээллийг тав хүн хүргэе. Эрхийг нь эдлэх тал дээр нь бүх хэсгийн хороостой чиглэл өгч ажиллаарай. Хуулиар тодорхой эрх эдлэхийг бол ажиглагчдад тодорхойлоод хуульчилсан энэ эрхээ эдлэх боломжоор нь хангах тал дээр бол бүх шатны хэсгийн хороод анхаарч ажиллахын шаардлага байгаа шүү. За, хоёрдугаарт нь сонгуулийн эрх орны хуралдаанаас шийдвэр гарсан байж байгаа. Энэ удаагийн нөхөн сонгуулиудаар бол бүх хэсгийн хороод дээр 100% гараар хяналтын тооллого хийхэд шийдвэрсэн байж байгаа шүү. Энэ талаар бол бүх хэсгийн хороодтой мэдээлэл чиглэлүүдийг өмнө нь урьдчилан төргүүлсэн баг. За, энэ дээр нэг анхаарах хэвээр асуудал бол сонгуулийн эрх орноос хургуулсан чиглэлд бол хяналтын тооллого хийгдэж явах явцад ямар тэмдэглэгийг тан санал тооллого төхөөрөмж уншсан уншаагүй гэдэг талаар бол эргэлзээ үүсэх энэ тохиолдолд яах вэ гэдэг талаар бол зөвлөмжүүдийг хургуулсан. Энийг бүх шатны хэсгийн хороодтой хургуулсан баха. Энийг анхаарч ажиллах юм шаардлага байгаа шүү. За, гуравдугаарт нь нэмэлт санал хураалтын талаар бол зохицуулт байна. Улсын хурлын сонгуулийн тухай хуульд бол байгаа. Тэгэхээр зэрэг эрцгийг бүрдүүлэх талаар сонгогчдыг идэвхтэй оролцуулах тал дээр бол бүх шатны хэсгийн хороодтой сонгуулийн хороод бол идэвхтэй ажиллах шаардлагатай. Ялангуяа сонгон хайрхан дүүргийн сонгуулийн хорооны хувьд бол сонгогч гэрээсээ гарахад би хаана очиж саналаа өгөх вэ гэдэг хаяг нь бол маш тодорхой байх шаардлагатай. Энийг батарейдуд дараа чиглэлээ өгсөн баг. За, энэ чиглэлээр бас дахиж анхааруулад, за, гудамжны үүдэнд эсвэл орцны үүдэнд гэдэг юм уу, санал авах байрных нь хаягийн мэдээллийг бол маш тодорхой заасан байх хэрэгтэй. За, мөн дээрээс нь санал авах өдөр бол сонгуулийн ерөнхий хорооны 26, 21, 27 гэсэн утсан дээр бол санал авах байрны хаяг мэдээллийг бол шууд өгөөд ажиллах юм боломжтой байгаа. Тэгэхээр энэ талаар бол мэдээллийг бас хөргүүлээд ажиллах юм боломжтой байгаа шүү. За, дөрөвдүгээрт нь зөврийн битүмжилсэн саналын хайрцагаар санал авах ажлыг зохион байгуулах талаар хүсэлтээ авч дуусан нийт чиглэл хуваарь батлсан. За, нийслэлийн хэмжээнд бол 114 чиглэлд бол зөврийн битүмжилсэн саналын хайрцагаар санал авах ажиллагаа явагдах нэ гэж ойлголоо. Тэгэхээр энэ дээр анхаарал зөвх дөрвөн асуудал байж гэнэ. Нэгдүгээрт бол
Иргэний бүртгэлийн итгэмжилсэн ажилтны зүгээс зөврийн битэмжилсэн саналын хайрцагаар санал өгөх сонгогчийн нэрийн жагсаалтыг яг сайн гаргуулж авах юм шаардлагатай байгаа шүү. Энээс шалтгаалаад магадгүй тухайн хэсгийн нэрийн жагсаалтанд бүртгэгдээгүй өөр хэсгийн сонгогчоос саналыг нь очиод авчих вэ? Энийг анхаараараа нэрийн жагсаалтыг сайн гаргуулж авах нь. За, хоёрдугаар хэсгийн хорооны зүгээс санал гаргалыг зохион байгуулж авах хэрэгтэй. Юуг анхаарах хэрэгтэй вэ гэхээр зэрэг нэг л зарчим. Ерөөсөөл хамгийн эхлээд иргэний үнэлгийн шалгалт. Өнгөрсөн улсын хурлын сонгуул болон ерөнхийлөгчийн ээлжид сонгуулиудаар санал гаргалыг зохион байгуулсны дараа иргэний үнэлгийг шалгаснаас болоод өөр хэсгийн одоо хүний саналыг нь авчихсан гэдэг юм. Ийм тохиолдол гарч ирсэн учраас хамгийн эхлээд тухайн сонгогчийн иргэний үнэлгийг шалгаж ийж саналын хутсаа олгоно гэдгийг нь болсын анхаарал бүх хэсгийн хороодтой хэлэх хэрэгтэй шүү. Зөврийн саналын хайрцагаар санал авах үедээ бол зохион байгуулалтынхаа ажлыг маш сайн зохион байгуулж хийх хэрэгтэй. Зөврийн саналын хайрцагаар санал аваа явж байгаа хүмүүс манд хүмүүс маань чухам яг хаан явж гинүү гэдгээ бол тодорхой нэг цэгт юм уу, тодорхой нэг хүнд ингээ мэдээлдэг ийм журмыг тогтоож ажиллахгүй бол өөрөөсөө яг санал авах цэгээс ийш тийшээ гараа явчдаг. За, ялангуяа цаг агаарын хүндрэлтэй нөхцөл байдал явагдаж байгаа энэ үед бол төөрч бодлох одоо тэгээд аюулгүй байдал нь одоо саатал гарах ийм үйл ажиллагаа явагдах үе. Энийгээ бол тодорхой хариуцах эзэнтэй болгоод тухайн санал авах цэгээсээ гараа явах юм бол тэнд явж гэн гэдгээ мэдээлдэг. Тэр гарам дээр бол машинууд байгуулт байрлуулж байгаа ч юм бол маш сайн байна. Онцгой байдал руугаа мэдээлэх юм уу, эсвэл сумын хэсгийн хороод тодорхой хүн хариуцлаад хаана юу хийж явж байгаагаа мэдээлдэг ийм зүйлд орохгүй бол зөврийн саналын хайрцагаа аваа явж байгаа хүмүүс маань төрч бүдэлдэг, аюулгүй байдалтай бас эрсдэл учрах юм магадлал байж болохыг бол та бүхэн бас онцгойлон анхаарах шаардлагатай. Амун зардал мөнгөтэй холбоотой болон бусад одоо бидний сонгуулийн ерөнхий органоос шийдэх шаардлагатай нэг тэргүүн шийдэх нэг одоо шаардлагатай шийдэх асуудал байх юм бол яаралтай шийдэе явна. За, мөн холбоо харилцааны хувьд бол бидний сонгуулийн хороондын сонгуулийн ерөнхий хорооны хүмүүсийн утас бол 24 цагаар ингээд бэлэн байдалд байгаа. Тэгэх хөө сонгуулийн ерхий ороо өнөөдөр нөхөн сонгуулийн зохион байгуулалттай холбоотой бэлтгэл ажлын талаар тойрог хэсгийн хороодын зарим албаны хүмүүс цахимаар одоо бас зарим анхаарал татах асуудлаар мэдээлэл өгсөн. Ямар тааш нөхөн сонгуулийн зохион байгуулах сонгуулийн бэлтгэл ажил бол хангагдсан байна. Тэгэхээр сонгуулийн тухай хууль заасны дагуу 2021 оны 10 сарын 9-ос 11-ний өдрүүдэд согтууруулах ундаа худалдах, түүгээр үйлчлэхийг хориглох, соёл урлаг үзэр спортын зэрэг олонний хамарсан аливаа арга хэмжээ зохион байгуулахгүй байх. За, гадаа болон битүү талбайд үйл ажиллагаа явуулдаг худалдаа үйлчлэгээний төвүүдийн тухайн 7 хоногийн амралтын өдрийг сонгуулийн санал авах өдөр буюу 2021 оны 10 сарын 10-ний өдөрт шилжүүлэх тухай хотын даргын захирамд бол гарсан байна. За, энэ нөхөн сонгуультай холбоотой мэдээллийн эргэн тойронх багц мэдээлэл хүргэлээ. Тэгэхээр өнөөдөр анхаарал татсан бас нэг мэдээлэл бол улсын хурлын чуулганы өнөөдрийн хуралдаанаар улсын хурлын гишүүн одоо Ганбатаас нүүрс тээврэлтийн салбарын тогтоол шийдвэрийн хэрэгжилтийн байдал цаашаа засгийн газраас авч хэрэгжүүлэх ажлын талаар ерөнхий сайдад тавьсан санал асуулгын хариуг бол сонссон нь бол анхаарал татж байгаа. Асуулгын хариуг одоо зам тээвэр хөгжлийн сайд халтар чуулганы нэгдсэн хуралдаанд бол танилцуулсан. За, цаг тахлаа сэргийлэх үүднээс энэ оны 3-р сараас зам тээвэр хөгжлийн яам, гадаад хэргийн яам болон холбогдох бусад одоо байгууллагууд 3-р сарын 18-наас цагаан хадны суурьшлийн бүсийн иргэд экспортын жолооч нарыг бол дархлаажуулах ажлыг хийсэн гэдгийг бол тайлбарлаж байгаа. За, өнөөдрийн байдлаар 5-7-оос гашуун сухат руу нүүрс тээвэрлдэг. За, Монгол улсад бүртгэлтэй 244 аж ахуй нэгж 16715 жолооч бол байна. Бүгд найрамдах хятад ад улсаас ганц мод бомбын нэвтрүүлэх хүчин чадалд суурилсан СИ зөвшөөрлийн бичгийг 6000-аас доош одоо тээврийн хэрэгсэлд олгох шаардлага тавьж байгаа. Үүнтэй холбоотойгоор нүүрс тээврийн компаниудын шинээр худалдаж авсан тээврийн хэрэгслүүдийг ганц мод бомбтод бүртгүүлэх ажил бол удаашралтай байгааг халтар сайд мөн онцолсон. За, түүнчлэн эрүүл мэндийн хамгаалж сэргээх их 10 их найдын цогц хөтөлбөрийн хүрээнд одоо нүүрс тээврийн 2 аж ахуй нэгж 766 сая төгрөгийг 3% хүүтэй зээл авсан байгаа гэж бол онцолж байна. За, нүүрс тээврийн салбарт үүсэж байгаа хүндрэлийг шийдвэрлэх хүрээнд хувийн хвшлийн хөрөнгө оруулалтаар Өмнөгов аймгийн цогццсийн сумд тээвэрчдийн хотгон цогцлбор хан богд сумд 5 зогсоол үйлчилгээний төв одоо байгууламжийг бол эхний ээлжийг ашиглалтанд оруулсан гэх мэдээлэл салбарын сайд бол өнөөдөр өгж байна. За, мөн 5-7 гашуун сухатын автосумын дагуу 15-25 км тутамд түр зогсох цэг, хогийн цэг, засварын цэг байгуулж дууссан байна. Тал нутгийн зам компани 5-7 гашуун сухатын хатуурчлалтаа автосумыг концессийн гэрээний дагуу тавьж байгаа. За, одоогоор одоо 38% гүйцэтгэлтэй байгаа гэдгийг зам тээврийн сайд онцолсон. За, тэрээр 5-7 гашуун сухатын төмөр замын инженерийн наривчлсан зургийг бол баталж байгаль орчны нөлөөллийн үнэлгээ хийж
За төслийг бол эхлүүлсэн их мэдээлэл бол их хурлын гүшүүдэд өгсөн байгаа. Тэгэхээр одоогор бүтээн байгуулалт бол 69.4% гүйцэтгэлтэй байна. За энэ төмөр замыг хилийн бомб төртөл өргөн цэрэгээр тавихаар улсын хурал бол шийдвэрлсэн байдаг. За хил дээр хоёр талын төмөр замыг холбох талаар за өмнө төршдөө хилцээ хийж байгаа гэсэн мэдээлэлч бол анхаарал татаж байгаа. Тэгэхээр яг өнөөдөр улсын хурлын чуулган нэгдсэн хурлдаан дээр улсын хурлын гишүүн Ганбатын тавьсан за нүүрс тээвэрлэлтэй холбоотой энэ логистикийн энэ хүндрэлийг хэрхэн давж туулах уу гэдэг энэ сэдвээр студид үргэлжлүүлэхээр сэтгүүлч Скватер ажиллаж байна. Орой мэдүргээ Скватера. Орой мэдүргээ. Тэгэхээр яг өнөөдөр бол улсын хурлын гишүүнээс тавьсан санал асуултад холбоотой салбарын сайдын бас албан их сургуулиудын өгж байгаагаар бол нүүрс тээвэрлэлтийн энэ логистикийн энэ саатлыг арилгахын тулд тодорхой бас ямар ажлуудыг хийх тэгээ төлөвлөснө ямар үр дүн дагуулж байгаа за энэ нь бол одоо өнөөдрийн байдлаар нүүрс тээвэрлэлтийн одоо нэвтрэх энэ урсгалыг хэрд дэвшлүүлэн гэсэн тийм мэдээлэл харагдаж байна. Мэдээж өнөөдөр бид нэр ковидтай хүн нөхцөлд ажиллаж байна. Сүүлийн 3 сар орчим хугацаанд энэ нүүрс тээврийн логистикийн асуудал өрн ярагдж байна. Засгийн газраас тусгай төлөөлөгчд хүртэл одоо очиж ажилласныг тав хүн одоо мэдж байгаа. Манай улсын хувьд бол за энэ ондоо нийтдээ 40 орчим сая тонн нүүрс экспортлох юм том зорилт тавьсан. Энэ бол одоо сүүлийн жилүүдэд харьцуулахад бол нэлийн том юм зорилт юм. А энийг бол одоо бид нар бас биелэх одоо боломжтой гэсэн энэ тайлбарыг бол улсын хурлын гишүүд өгч байгаа. Нөгөө талд яагаад гэх юм бол за олон улсын зах зээлд тэр тусмаа бүгд амжилттай ардулсан те улсад өнөөдөр эрчим хүчний одоо дутагдалт орж за эрчим хүчний юм хэрэглээ бол одоо дутагдалт ороод байна. Тэр битгий хэл одоо манай урд хөрш хойд хөршөөс Орос улбааны улсаас нүүрс худалдаж авах хүртэл юм гэрээ хэлэлцээр өнөөдөр хийгдэд явж байна. Гэтэл бид өнөөдөр яагаад энэ боломжийг өнөөдөр олж боломж олгож одоо харж чадахгүй байна вэ? 40 сая тонн нүүрсийнхээ бараг 10-20% нь бид нөөдрийн нөхцөл байдал дээр гаргаж чадаагүй байна. За цагаатын одоо энэ уурхайн аман дээр нийтдээ нэг 20 орчим сая тонн нүүрс өнөөдөр хэдтийн талаас захиалаад авцсан тэр өнөөдөр хүлээлтийн байдалтай байж байна. Энийг яагаад бид нар ийм богино хугацаанд гээ гаргаж чадахгүй байгаа юм бэ гэдэг асуудлыг өнөөдөр одоо хөндөгдөж ярьсан. Энд өнөөдөр зам тээвэр хөгжлийн сайд тодорхой хариулт өгсөн байгаа. Одоо чуулганаас авсан их сурвалжтай яриаг хүргэе. Энэ жил бол нүүрс тээвэрлэлт нэлийн бас хугацаа хаалтагдж байгаа төлөвлөгөө бас нэлийн тасалдалтай явж байна. Одоо энэ сүүлийн 3 сарын хугацаанд энэ 2021 оны төлөвлөсөн хэмжээнд одоо хүргэх тийм одоо боломж байна уу? Энтэй холбоотойгоор таа бүхэн ямар зохион байгуулалтын арга хэмжээ авч байгаа юм бэ? Хоёр тал асуудал нь энэ халдвар хамгааллын дэглэмтэй холбоотой асуудал чинь нэлийн өгөл татлаад байгаа юм байна. Манайд бол шинжилгээ өгөхлөө дандаа сөрөг гардаг. Хэдтийн тал төхөд дандаа эриг одоо гардаг. Энэс ч болоод жолооч маш их одоо хохирч байгаа гэсэн асуудал маш их одоо төгөөм яригдчихж байгаа юм аа. Энийг одоо энэ эрүүл мэндийн яамт тагаан босод холбогдох газартаагаан онсон онцгой хөдөлгөөтэйгээ хэдтийн талтайгаан сая яриад одоо бас нэг одоо голдрилд нь оруулах тийм боломж байгаа юм уу? Би бол бас боломж энэ нүүрс экспортлолтод бас боломж гараад ирнэ гэж ойлгоод байгаа юм. Хятад ч нь бол энэ Австралиас авах нүүрс нь маш их одоо багасчихсан. Дотооддоо нүүрсний хомсдолд орцсон гүн рүүгөө ялангуяа цаглагаан эрчим хүчний доголд дутагдалд орох нь гэдэг асуудал маш их одоо өчтөө ярьж байгаа. Ингээд Оросоос бас нэг тийм туслан дэмжлэг одоо авах асуудал маш их одоо ярьж байгаа байна. Энэ үед нь одоо манайхан нэлээд сайн хаттын талтаа нэлээд одоо ажиллаад нүүрс экспортыг одоо нэмэгдүүлэх тийм одоо боломж одоо байна уу? Энэ талаар одоо таа бүхэн хайж ярьж байгаа асуудлууд байна уу гэдэг. Ирэх жил 36.7 сая тонн нүүрс экспортлно гэсэн. Тэр чинь түүхэндээ байгаа хамгийн өндөр тоо. Тэг яг өнөөдрийн байдлаар өмнө говийн 2 бомбт ч одоо нийлээд 8.2 сая тонн яг өнөөдрийн байдлаар гарсан юм байна шүү дээ. Тэг энэ хоёр бомбт чинь хоёулаа тэр 36.7 сая тонны чинь 30-аад нь бараг гарах байхгүй юм чи 90% нь өмнө говийн 2 бомбт л гарсан шүү дээ. Тэгэхээр энэ хоёр бомб ч одоо өнөөдөр ийм царайтай л ажиллаж байна шүү дээ. Тэгээ оны эцэгхэд одоо энэ чинь 2 сар дутуу байгаа ч дээ. 10 сая энэ жил тэгээ 10 сая 11 сая тонн гарах юм уу чинь тэгээ тэрнээсээ 3 дахин илүү одоо төлөвлөгөө ирэх жил тавьчаа сууж байдаг. Тэгээд одоо засгийн газраас ногоон бус болгоно гэд одоо ингээд зарлцсан. Энэнд бол бүхэл байгууллагууд оролцох ёстой шүү дээ. Эрүүл мэнд тэр бомбын захиргаа, хил хяналт. Өнөөдөр асуулгын хариунд бол зөвхөн зам тээврийн яам ирээд одоо сууж байгаа нь хангалт байхгүй. Зөвчнөө одоо олон асуулт хариултууд авмаар байдаг. Нүүрс гарах асуудал үнэхээр санаа зовоож байна. Халдвар хамгааллын дэглэм халдварын байдал гашуун сухайт бомбт цагаан хатан дээр маш их идэвчсэн. Үүнтэй холбоотойгоор бас хятадын талаас шинжилгээнүүд дээр нэлийн анхаарал тавьж байна. А ер нь бол энэ нэмэгдүүлэх тал дээр бол манай сангийн яам
гурван уурхайтай ирээд хилийн яг зурус дээр контейнерын терминал байгуулсан. Үндсэндээ бид нар туршилтын юмнууд нь хийгдсэн, маш амжилттай болсон. Одоо хятын талтай яриа хэлцлийн шатанд явагдаж байна. За, хятын талд гарахаар эрэг гардаг, манай дээр ихэ сөрөг гардаг яг ийм зүйл одоо 3 дахь сарда үргэлжилж байна. Бид нар эрүүл мэндийн яамд асуудлыг тавьсан. Эрүүл мэндийн яам бүгд найрамд хятад улсын холбогдох байгууллагуудтай 2 удаа онлайн уулзалт хийсэн байна. За, тэгээд энэ чэнээс хүсүүдийн мэрэгчлэнүүдийг бас аваачиж тэн шинжилгээнд дэр хэд хэд удаа ажиллуулсан. Яг үндэ бол одоо Монгол тал дээр сөрөг цаана гарахаараа эрэг гардаг нэг юм зүйл тоногдхоор хэмжээ хувьд бол адилхан байна. Одоо тэгээд яг энэ дээр хүсүүдийнхаа чиглэлийг бид нар харсан байдалтай юм байна. Тэгэхээр ганц мод бомбын нэвтрүүлэх хүчин чадал тохируулсан СИЗ зөвшөөрөл өнөөдөр бас нэг анхаарал татлаа. Яагаад ийм СИЗ зөвшөөрөх болсон юм? Одоо доороо ирж 60,000 одоо нүүрс төвлөлтийн энэ жолоосноос өгжөөж нэлээд нэвтрэх чадал сайжирна гэсэн асуудал ярьж байлаа. Энд дээр ямар тайлбар байна? Та мэдээнд ихэд бас тодруулж ирсэн. Өнөөдөр гашин сухад чиглэлд гिचнээ одоо 1,000 жолооч өнөөдөр очир дугаард тэн тээвэр хийх гэдэг бүлэгдэж байгаа. А тэнд одоо өнөөдөр ажих хувь амьдралаа залгуулдаг олон жолооч нар байна. За, ер нь зөвхөн СИЗ зөвшөөрлийг авахын тулд Эрдэс 5-7 ер нь энэ автоэр үндэсний төвд ихэд 11,000 жолоочоос дээр ирдэг юм байна. Тэрний 6,000-д нь л одоо өгдөг. За, 3,000-д нь бол Эрдэнэс 5-7 компанид одоо ногддог гэх мэт юм. Тоо баримтуудыг л өнөөдөр төрж ийлээ л дээ. Тэгээ автоэр үндэсний төвийн энэ асуудлыг бид нар дотооддоо та шийдэх асуудал юм аа. Энэ бол одоо ковид гэхээсээ илүү бид нар дотооддоо шийдэх юм асуудал байна. СИГ зөвшөөрөл гэдэг ийм давхар нуглаа ийм авилгал явдаг юм шүү гэдэг бол улсын хурлын гишүүд одоо тодруулж ийсэн. Энэ тухай бас хариулт авсан байгаа. Энийг одоо тав хүндэргээ. Хүмүүс маш их шийдэгдсэн, маш их асуудал байгаа гэдэг хүн болгом ядж байгаа, гишүүн болгоо ярьж байгаа. Энийг яаж шийдвэрлэх юм? Тэр хувийн хөвшилтэн шилжүүлж болдгоо мó, либерачилж болдгоо мó? Одоо та нар уурхаанууд нь өгье гэж ярьж байгаа гэсэн. Тэгээ наад асуудлаа нэг тодорхой хариулт өгөөч гэдэг. За, энэ улс хоорондын СИ төрлийн зөвшөөрөл гэдэг маань ерөнхийдөө хил гарах зөвшөөрөл. Энэ хоёр улсын засгийн зөр хоорондын хилцээрийн дагуу олгодог ийм зөвшөөрөл. Одоо энэ зөвшөөрлийн бичгээр бол яг одоо энэ төрийн яналтыг бол хийж байгаа гэж ойлгож байгаа. Одоо яг гашин сухад бонтын хувьд өнөөдрийн байдлаар 19,000 ийм нүүрс тээврийн машин бүртгэлтэй байгаа. Ерөнхийдөө бол даац нь хэтэрсэн. Энэ бонт маань өөрөө 30 жилийн өмнө байгуулагдсан орон нутгийн чанартай одоо жижиг бонт. Бонтын өргөтгөл одоо хийгдэхээс нааш бол энэ бас хэрвэл маргаан бол бас дагуулад явсаар л байх болно гэж бас ойлгож байгаа. За, уурхаанууд нь энийг зөвшөөрлийн бичгийн кодыг нь хойрлох асуудлыг уурхаануудад бид нэр асуудлаа бол тавьдаг. За, Эрдэнэс 5-7-од оногдж байгаа тэр түрүүний яриад байгаа тэр нэг 60% кодонд бол нэг энэ 60,000 ширхэг зөвшөөрлийн бичгээс бол нэг 3,400 орчим зөвшөөрөл ноогддог. За, эрэлт нь бол 11,000 эрэлт ирдэг. Эрдэнэс 5-7-оос нүүрс зөөх хүсэлт нь шаардлага хангаад 11,000 эрэлт ирдэг. Тэгэхээр Эрдэнэс 5-7 бол бид нар бол энийг хойрлох ямар ч боломжгүй байна. Ямар ч дата бэлтгэл ажил байхгүй байгаа учраас энэ 2022 оны 1-р улирлаас бид нар бол энэ дата бүх одоо энэ хариуцлагын гэрээнүүдэд шинчилээд ирэх одоо улирлаас бол энийг бол бид нар бол хойрлоод явах боломжтой байна гэсэн ийм хариултуудыг өгж байгаа. Тэгэхээр нүүрс тээвэрлэлтээр гарч байгаа өнөөдрийн хүндрэл бол бид нар төмөр завгүй бас боллоо гэдэг нь маш олон гишүүд бас шүүмжилж явах шиг харагдсан. Тэгэхээр төмөр завгүй бүтээ байгуулалтаар салбарын сайд ямар одоо тайлбар өгөө? Эрдэнэс 5-7 гашин сухад чиглэлийн төмөр зам нь одоо баригдчихээн. За, энэ зам дээр өнөөдөр манай зүгээс бол өргөн цагарагтай зам дарагдаж байгаа. За, хятадын талаас бол нарийн цагарагтай зам тавигдсан. Тэрнээс гадна энэ хоёр төмөр зам яг хаана уулзах вэ гэдэг асуудалж бас их тодорхойгүй юм байгаа юм байна. Яг одоо манай хоёр улсын хувьд бол одоо хилцээр хийгдэж байгаа. Өнөөдөр хүртэл одоо энэ хилцээр одоо үргэлжилж байгаа. Удахгүй энэ дээр бол тодорхой шийдэл гарна гэсэн юм хүлээлт байгааг салбарын сайд хэлсэн байгаа. Энэ яриаг одоо. Зумтай холбоотой асуудал хил холболтын цэгийн асуудлыг би хэлсэн. Хятадын China Energy компанийн төмөр замын компанитай өнөөдөр 3 дахь удаагийнхаа уулзалтыг хийж байна. За, энэ уулзалтын дараа бол 5-7 төмөр замынхан бид нар тодорхой мэдээлэл өгнө. Энийн өмнө уулуурхай хүнд үйлдвэр яам гадаад яамтай бид нар ярилцаж айлын талтаа ирэх үндсэн зарчмуудаа тохирсон. Одоо бол бид нар өргөн нарийн гэхгүй хил холболтын цэгийн хувьд ихний гаргалгаа гарсан. Одоо үүнийхээ дараа нарийн цариг нааш орж ирэх үү эсвэл өргөн царигаа цаашаа гарах уу гэдэг дээр айлын талтаа эцсийн шийдлийг ойрын хугацаанд гаргахаар ажиллаж байгаа. Тэгэхээр өнөөдөр улсын хурлын чуулганы нэгэн хурлын дээр улсын хурлын гишүүн Ганбатаас
ерөнхий сайдад тавьсан за нүүрс тээвэрлэлтийн одоо талаарх энэ тогтоо шийдвэрийн хэрэгжилт ямар байгаа гэсэн асуулт бол ингээд салбарын сайд болон албаны их сурвалж орж тайлбар өгсөн. За энэ тайлбарыг студид Сүхбаатар хүргэлээ. Баярлалаа Сүхбаатараа. Баярлалаа. Тэгэхээр дараагийн сэдвийг хөндхөөр сэтгүүлч Ган зэрэг студид бэлэн болсон байна. Тэгэхээр эрчим хүчин сайд өнөөдөр бол гэр оролт бол ажиллаа. Сайжруулсан төлөвшний цэгийн тоог нэмэгдүүлэх хүртээмжийг сайжруулах асуудал бол анхааралтай байгаа тийм. Салбарын аам хооронд захиргааны тооч байгаа бол 630 төлөвшний цэг байгуулна гэсэн мэдээлэл өнгөрсөн өдрүүдэд явж ирсэн. Өнөөдрийн байдлаар 500 орчим цэг байгуулагдсан гэсэн мэдээлэл байна. Тэгэхээр өнөөдөр салбарын сайд ямар цэгүүдэд очих вэ? Ямар үр дүн өнөөдөр харуул? Тэгэхээр эрчим хүчний сайд 50 бүх өнөөдөр хитгэдэн төлөвшний цэгүүд дээр очлоо. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн сүүлчээс эхлээд нийслэлд тодорхой хэмжээний тасалдал үүсээд байсан. Энэ бол нөөцтэй холбоогүй байсан юм аа. Зөвхөн тээвэрлэлт болоод одоо байсан гэдгийг онцолж байлаа. За тухайлах юм бол за нийтдээ л нэг 600-аас 700 цэгч байх боломжтой. Өнөөдрийн байдлаар 500 цэгийн нийслэлийн нөөц тасалдгааргүй за хурдан шуурхаа хүрэх боломжтой боллоо гэсэн мэдээллийг өгч байлаа. За бидний очсон сэгүүд ч гэсэн нөөц хангалттай гэдгээр хэлж байсан. За өчигдөр харааных нь төл зөвхөн 4000 тонн гэм байна. Өдрийн байдлаар 2500 тонн төлөш хэрглэж байна гэсэн мэдээллигч бидэнд өгч байсан. Ингээд төрсний цэгт очоод эрчим хүчний сайд 50 бих болоод бусад хүмүүс юу онцлсныг одоо үргэлж Орон 16 цагт болсон төрш дуусааг байгаа нь энэ баггүй. Нэг эрэгтэй өглөө нэг 5 тонн ирдгий. Өдөөс өш тэгээд нөгөө нэг хангамжаасаа болно. Сая бол өнгөрсөн 7 хоногт цэгүүд нээж борлуулах гэсэндээ холбоотойгоор Улаанбаатар хотод сайжруулсан шахмал төрш хэрэгэлдэг. 180-240 мянган айл байгаа шүү дээ. Энэ айл чинь зэрэгл бүгдээрээ доочролцсон баггүй юу. А дээр нь би одоо та нарт бас үнэнээ хэлж байгаа шүү дээ. Бид нэр энэ жил бол бас хэрэглээ нэлээ нэмэгдсэн байсныг тооцсонгөө өнгөрсөн оны мөн үед Яг ажилласан борлуулалтын цэгийн тоогоор энэ жилийнхээ тоог борлуулалтын цэгийнхээ тоог авцсан чинь жоохон дараалд үсчлээ. Тэгээ бид нэр сая өнгөрсөн 2 хоног дотор шуурхаа борлуулалтын цэгийн тоог нэмээд 280 байсныг 500 болгоцсон. Тэгээ би өнөөдөр энэ 7 хоногт бол бас нэлээд иргэдээс хэрэглэгчдээс санал гомдол гарсан учраас ингээд би чиж явж үзээд байгаа. Өнөө өглөө би энэ цэгүүдээр явж үзэж байгаа. Тэгээ бас нөөцлөлтийг та нарт бас үзүүлье гэж бодож байна тэгээ. Улаанбаатар хотын 6 дүүрэг дээр өнөөдрийн байдлаар 57 цэгт 66 мянган тонн сайжруулсан шахмал төрсний нөөцтэй байна. Бид нөгөө цэгийнхаа тоог нэмсэнтэй холбоотой, хэрэглээ жоох өссөнтэй холбоотой үйлдвэрлэл дээр нэмэх нь нөөцөөсөө бас гарцсан. Бид нэр 600 хэрэглэж, ер нь олоо сонгон шалгуулах зарлж, энэ борлуулах цэгийг борлуулагчиг бол шалгуулж авдаг шүү дээ. Бид нар бол 1000 хэрэглэгчийн судалгаа санал авсан байгаа. Тэрнээс бид нэр 600 та хийн 600 гэдэг тоог бол бид нэр 300 хэрэглэгчийн дунд нэг борлуулалтын цэг байхаар тооцож л гаргацаад байгаа тоо хэмжээ. Хэрвээ одоо ачаалттай, дутагдaltaй байна гэвэл бид нэмнэ гэж ингэж тооцож байгаа юм. Тийм учраас бид нэр 600-аас 800 гэж байгаа. Өнгөрсөн оны өвлийг хачаалдаар бол бид нэр 600 цэгээр, 600 борлуулалтын цэгээр үйлчлэгээ үзүүлээд энэ сайжруулсан шахмал цэсны хангамжийг хэвээ аваад гарсан шүү дээ. Тэгэхээр энэ мэдээлэлээс харахад бол өнөөдрийн байдлаар борлуулалтын цэгүүдэд бол ачаал үүсээгүй. Хэвийн одоо үргэлжилж байгаа маань. Иргэдийн хувьд бол нэг юм ярьдаг. 7 хоногт 6 шуудаг өхөн хүрлцэхгүй байгаа гэдгээд зарим тийм мэдээлэл явж байгаа. Энэ дэр сайд ямар тайлбар хийж байна? Яг энэ асуудлыг сайдаас хүндэж асуулаа. Тэгэхээр төршний хувьд түүхийн нүрсээ бодох юм бол 2 дахин ихэлцэлтэй учраас тодорхой хэмжээний тооцоо судалгаа хийгээд 7 хоногт 6 шуудаа байхад ер нь хангалттай юм байна гэсэн ийм тооцоо хийсэн. Гэхдээ шаардлагатай гэж үзэх юм бол дахиад нэмэгдүүлэх боломж бий юу гэдгийг судалж байна гэсэн мэдээллийг өглөө. Зэмхийн тулд мэдээж төршшээ хэрхэн нөөцлөх вэ, агуулга саваа яаж бэлтэх вэ гэдэг асуудал мэдээж гарч ирнэ. Өнөөдрийн байдлаар нийслэлийн хэмжээнд за 30 гаруй агуулхад 66 мянган тонн төршийг нөөцлөлчихсэн байна. Цаашдаа агуулгын хэмжээг нэмэгдүүлэхийн тулд засгийн газрын хэмжээнд хүртэл асуудлыг тавьж шийдвэрлүүлнэ гэдэг мэдээллийг өгч байлаа. За тэгэхээр өнөөдрийн байдлаар нийслэлээс 33.5 тэрбум төгрөг гаргаж за агуулгыг болоод за төршийг тээвэрлэх зардлыг шийдвэрлсэн байна. За бас нэг асуудал гарч ирдэг. Зөнгөрсөн жилийн алдаа нь юу байсан бэ гэхээр за иргэдийн хувьд аж ахуй нэгжүүдийн хувьд их хэмжээний карт худалдаж аваад хомсолт үүсгэсэн гэтэл яг хэрэгтэй хүндээ тэр төрш нь очиж чадахгүй юм асуудлууд гарсан. Ийм учраас зөвхөн нэг айлд нэг картыг л олгох энэ хяналт зохицуултыг нэлээд чамба авч үзнэ гэдэг мэдээллийг өгч байна. Ингээд таван талаа төлөвч компанийн алтны их сурвалж яг одоо үзүүлээ.
ер нь бол засгийн газраас нөгөө нэг юм хүнд ковидтэй юм хүнд цаг үед айл өрхүүдийг 50 төвшнийхэн хэмжээлийн бол хэмжээлээд өгцөн. Тийм болохоор нөгөө нэг төвшний хэмжээлийг зөвхөн айл өрхүүдэд нөгөө зориулж хэмжүүлж гисэн учраас нөгөө нэг өрх нэг карт гэдэг юм аян өрнүүлээд байгаа. Тэр нь болохоор ямар учиртай юм бэ гэхээр одоо ингээд яг альдан бус ингээд мэдээнд ордгоо ажхуй нэгж бичил бизнес эрхэлдэг хүмүүс маш их байдаг. Халуун усны газар одоо ингээд жишээлбэл тий машин цэсрийн газрууд гэх мэт тэр бичил ажхуй нэгжүүдийг ер нь бол картаар биш ер нь бол ажхуй нэгжээ үндсүүнээр 150 мянган төгрөг болох нөгөө өртгөөр нь яг нөө зах зээл дээр зарж байгаа өртгөөр нь борлуулахын тулд бид нар нэг өрх нэг карт гэнг явуулаад байгаа. Зөвхөн нэгсэндээ нөгөө нэг гэр ороолын 220 мянган айл өрхөл ерөөсө хэндралтай төшийг олохын тулд бид энэ картны систем дээр бол ер нь бүртгэлээгээд нэг өрхний карт гэдэг ажиллагааг явуулж байна. Бидний зөрчил яаж гардаг байсан бэ? Энэ жил ч гэсэн яг бол өнгөрсөн жил бол бид бол яг мэдсэн л дээ. Өнгөрсөн жил манаас 75% хэмдрэл бас зарлсан байгаа тий. Түүнтэй холбоотойгоор өнгөрсөн жилүүдэд бас манай нөгөө нэг төршний картыг хорооны засаг дарга нараар дамжуулж айл өрхүүдэд тараагддаг байсан. Тэгж тараагдаа явж байгаа хугацаанд ажхуй нэгжүүд болон нэг өрх одоо 6-аас 7 ширхэг карттай ч юм уу тэр бичил бизнес эрхэлж байгаа ажхуй нэгжүүд маш их картыг цуглуулсан. Одоо нөгөө айл өрхөөс айл өрхийн худалдаж авах хэрэгтэй байсан 75% хэмжээтэй төшийг тэд нар манаас дундуур нь орж аваадсан л та. Тэгээ үүнтэй холбоотой бас нөгөө төвшний хомсдол их үүссэн. Дээрэс нь бас Улаанбаатар хотын хэмжээнд зөвхөн айл өрхүүдийн одоо өдрийн хэрэглээ бол 3500-аас 4000 тонн бол гардаг байсан бол тэр картны замбрааг тараалтаас олж ер нь бол 5000-аас 6000 тонн бол төш өдөртөө гарах тийм асуудлууд гарч исэн. Гэхдээ өнгөрсөн жил бол бидэд нөөцийн хувьд бол маш их хэмжээтэй их нөөцтэй байсан тул бол даваалгасан л та. Тэгэхээр өнөөдрийн байдлаар нийслэл яг өвлийн бэлтгэлээ хангаад нөөцийг сайн хангасан уу? Ер нь энэ агарын бохирдлыг бууруулах гол зорилго сайжруулсан зүйлс нэг байгаа. Тэгэхээр энэ жилийн хувьд бас агарын бохирдол одоо тодорхой хэмжээгээр буурах байх гэсэн хүлээлт байна. Тэгэхээр энэ дээр аль бодис руу ямар тайлбар өгч байна? Тэгэхээр нийслэлийн хэмжээнд сайжруулсан шахмал түлш хэрэглэж эхлэхээс өмнө 1.1-ээс 1,200 тонн одоо түүхийн үрс хэрэглэдэг байсан юм байна. За сайжруулсан шахмал түлш ашиглаж эхлснээр 500-аас 600 мянган тонн олж түлшний хэмжээ 2 дахин буурсан. Энэ бол за үнсний хэмжээ, за угаар, за хорт бодисын хэмжээ 2 дахин буурсан гэж ойлгож болно гэж эрчим хүчний сайд тайлбарлаж байлаа. Тэгэхээр сайжруулсан түлшийг хэрэглэж эхлснээр нийслэлийн агарын бохирдлыг за 50 орчим хувиар бууруулж чатсан гэж үздэг. За цаашдаа энэ тоог 70%, 90% гэх мэтчлэн бууруулах зорилтыг тавьсан. Тийм учраас цаашдаа ер нь одоо сайжруулсан түлшийг оруулж ирэх асуудлыг дан ганц эрчим хүчний яам, за эсвэл нийслэлийн агентлагууд хариуцахгүй, за засгийн газар танхимаараа энэ асуудал нэлээд голдож бас ач холбогдол өгч ажиллана гэдэг мэдээллийг 50 бэх сайд өгч байлаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар 5 толгой түлш компани хэвээ ажиллаж байгаа. За 5 толгой түлш компани баруун бүсийн үйлдвэрт гэхэд одоо 10 цэгээр, за зүүн бүсийнхд гэхэд 4 хэсгээр одоо түлш гаргаж байна. Тийм учраас ер нь түлшний асуудал ямар ч асуудалгүй шүү гэдгийг иргэдэд сайн ойлгуулж өгөөрэй гэдэг мэдээллийг бас хэвлэлийнхэн донсолж байсан. За баярлалаа. Сэтгүүл зүйн зөрг өнөөдөр нийслэлийн хэмжээнд шахмал түлш борлуулах, за хэрхэн цаашид одоо шахмал түлшийн нийлүүлэлт худалдааг одоо хийх вэ? Юунд дээр анхаарах вэ гэдэг үүтэй 50 тайлбарыг бол хүргэлээ. Тэгэхээр өнөөдрийн байдлаар одоо манай улсын хувьд бол агарын бохирдол тэр дундаа нийслэлийн хувьд бол тулгамдсан асуудал болсон. Энэ агарын бохирдлыг шийдэх ганц шийдэл бол ямар ч асан утаа бага ялгаруулах, ор багтаа байхын сайжруулсан түвшний ихний сонголт гэж бол харж байгаа. Өнгөрсөн жилээс бол бас үр дүнгөл нийслэлийн иргэд бол мэдэрсэн. За энэ жил ч гэсэн одоо энэ агарын бохирдлын утааг бол илүү бууруулна гэсэн тооцоолыг салбарын яам болоо хотын захиргаа бол хийж байгаа. Тэгээ цаашид бол одоо сайжруулсан түлшний цэгийг бол одоо бас нэмэгдүүлэх боломж байгаа гэдгийг бол салбарын сая өгсөн мэдээлэлдээ бол дурдсан. За энэ өнөөдрийн тайм тайлбар хөтөлбөрт өнөөдөр анхаарал татсан 3 мэдээлэл үзэгч та бүхэнд одоо онцлж хүргэлээ. За улсын хурлын одоо 2 тойрогт нөхөн сонгуул болно. 18 болон 28 дугаар тойргийн нөхөн сонгуулийн одоо санал авах зөвлөрийн хаасга санал авах ажил бол маргааш өглөө 9-өөс 20 цагийн хооронд бол зохион байгуулагдана. Энэ нийтдээ одоо 2 тойргийн хэмжээнд 2000 гаруй хүн бол одоо битүүмжилсэн.
явуулын одоо хайрцагаар саналаа өгье гэдэг байдлаар одоогийн байдлаар хүсэлт гаргасан сонгуулийн төв байгууллага, цохой байгууллага бэлтгэл ажил хангалттай гэсэн мэдээлэл өнөөдөр бол өглөө. За түүнчлэн одоо улсын хурлын сонгуулийн тухай хууль болон сонгуулийн ерөнхий хуулиар бол одоо энэ удаагийн нөхөн сонгуул цохой байгууллагад нь бэлтгэл ажил хангагдсан гэдгийг одоо сонгуулийн ерөнхий орон өнөөдөр аль бие сургасан. За энэ тайм тайлбар энэ хөтөлбөр энэ төрөд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсан үзэгч таахан баярлалаа. Баяр таа.